Мэдээ үргэлжилж байна. BSB мебель компани импортлогч энтерпренер аж ахуйн нэгжийн нэгээр мөн тодорч, за Хүрэл Меркури цомын эзэн боллоо. Энэ компани нь 34 жилийн хугацаанд тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа юм. За, BSB мебель компанид 2025 онд нийт татан авалтаа өнгөрсөн онтой харьцуулахад 45 хувиар нэмэгдүүлсэн нь энэхүү шагналыг авах гол үзүүлэлт болжээ. BSB мебель компани нь Улаанбаатар хотын шинэ суурьшлын бүс болох Яармагт 5500 м квадрат бүхий шинэ салбар болох BSB Mall их дэлгүүрийг амжилттай нээлээ. Тус их дэлгүүрээс BSB Group компани оруулж ирдэг 100 гаруй брендийн 15 мянган орчим нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс худалдан авах боломжтой юм байна. Мөн 2023 онд эхлүүлсэн 6100 м квадрат талбай бүхий хамгийн сүүлийн үеийн технологийг шингээсэн агуулгын барилгыг амжилттай дуусган ашиглалтанд оруулжээ. За, энэ жилийн ололт амжилт гэх юм бол бид нар Турк улсаас шинээр Турк хивсийг оруулж ирсэн байгаа. За, та бүхэн одоо хэрэглэгч бүхэн манайхыг мэдж байгаа байх. Европ тавилга одоо манайх борлуулдаг, худалдаалдаг, одоо олон салбар дэлгүүрүүдээрээ энэ үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. За, тэгээд энэ жилийн хувьд болохоор манайх бас Польш улсаас 70 жилийн түүхтэй Pushman брэндээ оруулж ирлээ. За, агуулах болон ажилчдын байр, амрах байр зэрэг объектууд ашиглалтанд оруулсан ийм ололт амжилттай жил байлаа. Компани нийгмийн хариуцлагын хүрээнд хүний биед сөрөг нөлөөгүй, байгаль орчинд ээлтэй материал ашигладаг, үйлдвэрлэлийн түвшинд FSC гэрчилгээтэй тавилга, буйданг сонгон импортлон хэрэглэгч нартаа хүргэсээр байна. Тийм учраас ногоон зээлийн таатай нөхцлөөр худалдан авах боломжтой нь давуу тал болдог байна.